ажлыг чадна гэж авчгаад бид хийн чадна бидний сонгоороо бид одоо ёстой тэгчгээд одоо гинтхэн үгүй чаачсаар охирлын гэсэн үг шүү дээ. Юу болж байгаа юм бэ? Тэгэхээр ийм байж таарахгүй. Ер нь би нийслэлийн иргэдийн төлөөлөгч дурлалтар хийжсэн ардын нам нэг юм ойлгох хэрэгтэй шүү. Их хурлын гишүүдийн хэнэн ч сонгогчтой олонхын санал аваагүй шүү. Тэгэж ярих юм бол сонгогчтой олонхын санал бусдад өгөгдсөн байгаа шүү. Ингээд өөрө дураараа авирлж хэний хэн дуртайгаа гүцэрдэж, хэн аль нэг улс төрийн хүчнийг гүцэрдэж, хэн нэгнийг ингэж харлуулаад тэгээд улс төр хийчихнэ гэж бодож байгаа бол энэ юм эндүрлээ. Бид арчилсан намынхаа мянган мянган гишүүдийн нэр хүндийг ингэж сул тавьж өгөхгүй. Тийм юм бол байхгүй. Бидний тэ одоо сонгогдсон бидний дэмжсэн сонгогчдын нэр төр гэж би энийг бид нар ингэж одоо эднэрээ тогтоолвол тийм учраас болвол одоо энэ гэр хороолынхын сайн хашааныхаа төлөө тэмцэх хэрэгтэй. Одоо бол баяр сайхан цааш сөрөнг бол мас хурдан алтайгаа засаа мас хурдан над мэдээлэл зүб болгож бодиттой өрөг гэж шаардах хэрэгтэй их хурлын бүлгүүл асуудлыг хариуцлах нь тооцох хэрэгтэй шүү дээ. Ингэж улс орныхаа эдэнсгий хорлож болохгүй шүү дээ. Япон эртэл дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ засгийн газрын зээлэн шүү. Засгийн газрын зээл нь 200% шүү. Манайх чинь дотоодын нийт бүтээгдэхүүн нь 3.1% л байна. Энэ зург нь байна л дээ. 22.5 чинь бүх гадаад төлбөрийн нийлбэр байгаа. Тэгээс засгийн газрын төлбөрийн хамгийн доотлын орон зүг байгаа. 4,000 доллар. Сонгуулийн өдөр хүлээлгэж өгсөн зээлийн сонгуулийн өдөр 2% инфляц хүлээлгэж өгсөн. Сонгуулийн өдөр 2,000 төгрөгийн билүү 1,900 хэдч билүү төгрөгийн ханш хүлээлгэж өгсөн. Сонгуулийн өдөр нэмэх эдийн засгийн өсөлт хүлээлгэж өгсөн. Сонгуулаар улс төржүүлж яриад ийм бүх үрийг маргааш төлгөөс яриад ахаар ийм зүйлийг би Монгол өнхөр хийлгүүлж авсан. Манай нийт төлбөр бол үнэн. Гэхдээ энэний 10,850 сая оюу толгой болон бусад компаниуд төлнө. 2,709 сая манай бусад аж ахуй нэгжүүд төлнө. 2,061 сая арилжааны банкуд төлнө. Бүгд өөрөө эзэнтэй төлбөрүүд. 2,084 сая төв банк төлнө гэх мэтээр. Тэгэхээр нөгөө улсын хурлын дарга нарын гарын үсэг зурж авдаг зээл чинь өртөө 4,36 сая доллар л байгаа. Энэ бол манай засгийн газрын төлөвчтэй гадаа төлбөр. А нийтээрээ бол оюун толгойн төлбөрийг 90% төлөмжих юм ингээд эзэн болгоно өөр байгаа. Тэрээсээ төлбөрийг одоо нэмчихээ явж байгаа. 90% төлбөрийг улс төлнө гэж байгаа. Одоо юу гэдгийг Макс Зак одоо манай бүх аж ахуй нэгжийн төлбөрийг улс төлнө гэж байгаа. Тэгж буруу ойлгуулад тийм шүү. Ийм юм бол ерөөсөө байж болдгоо бөгөөд зээл авсан өөрөлдөгдөг ийм л хөлтэй шүү.